Энэ баян жаргалын сумын нутаг гэдэг дэвсгэрт бөөрлжүүтийн цахилгаан станцын бүтээн байгуулалтын ажил хийгдэж байгаа. За бөөрлжүүтийн цахилгаан станцын төсөл нь дөрвөн үе шаттай хэрэгжиж байгаа бөгөөд 1-р үе шат нь энэ оны 10 дугаар сард дуусах юм аа. Ингэснээр тухайн цахилгаан станц Улаанбаатар хотын төвийн эрчим хүчинд 150 мегаватт хүчин чадлыг нийлүүлнэ. 2023 оны 12 дугаар сард Улаанбаатар хотын төвийн эрчим хүчний системийг хэрэглээ 12.3 хувиар нэмэгдсэн. За өвлийн оргил очиллын үед хэрэглээ огцом нэмэгдснээр Орос холбооны улсын эрчим хүчний нийлүүлэлтэнд тогтолцол гарсан. Үүнтэй холбоотойгоор оргил очиллын үед Улаанбаатар хотод хэд хэд удаа эрчим хүчний хязгаарлалтуудыг хийсэн байдаг. Айл өрхүүдийг цахилгаан халаагуур шилжүүлэх гэр хорооллыг орон суудлуулах, метро байгуулах зэрэг агаарын бохирдол болон төгжрлийг бууруулах томхон төсөл хөтөлбөрүүд энэ оноос хэрэгжих юм а. За үүний нэг бол Төв аймгийн Баян Жаргалын суманд баригдсан байгаа бөөрлжүүдийн цахилгаан станц юм аа. Энэ оны буюу 2024 оны 10 дугаар сард эхний 150 мегаватт ашиглалтанд орно. 2025 оны төгсгөлөөр бас дараагийн 150 буюу ингээд нийтдээ 300 мегаватт төв эрчим хүчний систем нийлүүлэх нь байна. Энэ нь одоогийн тээц хуурийн чадлыг 2 дахин нийлүүлсэнтэй тэнцэх хэмжээний чадлыг нийлүүлэхээр. Тэгэхээр 4-р одоо үе шатанд нийслэлийг энэ төсөл дээр хамтарч оролцооч гэдэг сандыг танай төслийн удирдлагын зүгээс бидэнд тавьсан. Хэрвээ ингээд энэ төслийн 3-4 үе шат амжилттай одоо хэрэгжээ дуусвал төвийн эрчим хүчний систем нийтдээ 600 мегаваттар одоо чадал нэмэгдэнэ. Энэ нь ойролцоогоор бараг тээц 4-ийн төвшөнд дөхөж очихоор ингээд бидний гадны нөгөө импортоор авч байгаа 350 хэрэглэнээс илүү хэмжээний юм чадлууд орж ирэх юм байна. Бөөрлжүүдийн цахилгаан станцын төсөл нь 4 үе шаттай хэрэгжиж байгаа бөгөөд 1-р үе шат нь энэ оны 10 дугаар сард дуусна. Ингэснээр тухайн станц нь Улаанбаатар хотын төв эрчим хүчинд 150 мегаватт хүчин чадлыг нийлүүлэх юм а. За 2-р үе шат буюу 2025-нд дараагийн 150 мегаваттыг нийлүүлэх юм а. Оны дагуу явж байна. 2022 оны 7 сард бид нар барилгын ажил эхлүүлсэн. Тэгэхээр нэг 25-26 сарын дотор одоо ингэж бид нар маш ихаа хойрын дагуу ажиллаж байгаа. Тэгээд одоогор бол хойрын дагуу ажил хийж байна. Тэгээд 24 оны 10 сард бид нар эхний 150 блок, хоёр дахь блок бол 25 оны. Төслийн сүүлийн 2 шат 2026-2027 онд хэрэгжих бөгөөд үйл явц төлөвлөгөөний дагуу тоолсон хугацаанд хэрэгжиж байгааг төсөл хэрэгжүүлэгчид хэлж байна. За Монгол Улсын